Jägern. Ja, RR. Easy. Yes. Ja. Хурхи Антон яцсавэ. Хуй. Итэл шахат бай. Ицви залв биш. Гэл хүчлээ шин. Кэцээ чигээх шат. Йой. Нэ тэ чи юм бэ? Яа на өөр төв төрвэй. Йоо амир кичи. Йоо эрэрэрэ. Чи скрим үүс. Оо пицта чи хэзээ гана төрвэй. Энэ хани зэвтлээ онцон шаачсан шээ үү? Мен чи 100 шээ. Ууи! Ямар бичих юм бэ? Аа, бит таам. Талцунаад байгаа. Аа, би хинт бирж гарч ирсэн шүү дээ. Отаан бай. Аа. Хуй! Аа, шах. Яа, нэ ямар амар хичгүүртэй байна шүү дээ. Яг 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 яг. Сэнт натчих. Чи бэж. Йоо, яг бийцсэн шүү. Чи битээ дараа. Өө мэн чи пинг хийсэн да. Яг энэ атга тэгээд өө бистам зайтай чи би тэгээд бодохгүй явж ах чи тэгээд хэдэн секундэд нилээж байгаа бай. За мэж юу ямар шат үү. За миний ганиг алаа тэгээч. За алч алч. Хайлал. За тэр үйч өрөө. Цааш цааш үйч өрөө. Тинги зүгээр алчлаа даа. Яттаргаттаргаттаргатт бикүй. Ой. Орцсон юм уу та? Орлоод байгаа юм уу та? Эсэ юм уу та? Йоо. Би феминитэд. Би беда. Оо, хөөх бацаа минь. Алш. Би ч гэсэн бүдүн гэж бол чадсан шүү лалрыг нь ингээд зогсоод. Шоохгүй. Шоохгүй. Яа гит? Рип рип рип. Тинийг юм шиг гарч ирдэг болоо чи. Чи чи чи. Ингээд. Ингээд л нөгөө ядаргаатай пик гэдэг юм шиг. Тэш өсрөн гэж. Йоо! Аа! Яа ч ёо. Тэвчээд. Ууй, what? Ууш, би хакер. Хасаа. Гэдэг. Йоо,
Йоу, хөрх хөрх бацаа. Заваа пистаа. Тоглож ш. Тэгээ хатаас ирсэн юм шиг байна. За за ингээд бид. Йоу! Йоу! Атгацаа яа мэриш. Заа бай. Энд тэр. Тэтэл гараад ирв. Үзчих. Йоо. Йоо, зэл зэл ямар ичгүүлт юм бэ ой. Хадас зүрсэн нэг тайлбар ша. Зэл. Сох сох.